Сайн байцгаана уу, намайг Гэрэл Тод гэдэг. Би ВЭТ хоршооны гар урлын анхан шатны хичээл заадаг багш байна. За би нөхөр 5 хүүхдийнхээ хамт амьдардаг байгаа. За оюутлын чиглэлээр ажиллаад одоо 2007 оноос гэдэг чинь 14 жил одоо яг ажилласан байна. Тэгээд 14 жилийн хугацаанд болоо өнөөдөр бол яг би өөрийн гэсэн урлагтай 3-4 ажилчинтай болсон байгаа. Тэгэхдээ өнөөдрийн энэ хүртэл бол нэлээд л одоо нөгөө замыг туулсан тийм дардан байгаагүй. За гэртээ нялх хүүхдтэйгээ одоо тэгэл босч хоолоо хийгээл галаа түлээл ёбоёл ийм үе бол зөндөө байсан. Тэгтэл энэ нэг юм оё гэсэн чин хүсэл надад бол яг байсан. Тэгээд эхлээд бол дандаа ийм захиалах хувцас болон одоо нэг засвар хийжсэн. Тэрийг болохоор би бол мэрэгжлийн хүн биш. Одоо өөрийнхөө авьяас одоо нэг өөрийнхөө жоохон тийм юм дээр ээжээрээ бүх юмаа заалгаж сурч ирсэн байгаа. Урцагаан дээр ажиллаж нэг 5-6 жил ажиллаад тэндээсээ тэгээд одоо хувцас хийж зарыг гэсэн бодол төрсөн. Тэгээд хувцаа хийж зарах болсон чинь надад юм одоо материалын одоо түүхийд материал ямар ч мөнгө байгаагүй. Тэгээд хаанаас яаж мөнгө олох вэ гэж хагаад тэгээд судалж сургалж байгаад одоо Vision Fund гэж одоо тийм банк ус санхүүгийн байгууллагаас одоо эйлийн зээл гэж нэг сая төгрөг аваад тэндээс анх одоо нэг 10 хос дээлний материал авч одоо үйл ажиллагаагаа эхэлжсэн. За тэгээд 10 хос дээлнийхээ материалыг аваад 10 хос дээлээ гаяад үцгэлэн худалдаанд оролцоод тэндээ бас гайгүй амжилттай байсан. Тэгээд цаашдаа ингэж одоо хувц оёо зарыг гэсэн бодол төрсөн. Тэгээ ер нь бол цаашаа явсан ч гэсэн санхүүгийн одоо байдалд одоо ингэ ерөөсөө санхүүгийн байдал одоо ерөөсөө хүнд цаашаа ингээл юм хийх гэхээр ерөөсөө цаашаа явж чадахгүйсэн. Тэгээд дээлээ хийгээд зээлээ төлөд дууссан. Тэгвэл цаашдаа ингээд юм хийх гэхээр ерөөсөө л дутмаг байгаадсан. Тэгээд 2016 онд анх бизнес эрхлэх эмэгтэйчүүдийн байгууллага гэдэг одоо мэдээгээр анхаарсан. Тэнд одоо бизнес эрхэлдэг л эмэгтэйчүүд очдог байх. Одоо би гэртээ хийж байгаа хүн очихгүй л дээ гэж бодоод суужсэн. Тэгээд таньдаг ихч маань энд нэг гой сургалтанд хүрээд ир гэдгхэн тэнд сургалтанд яваад очсон чи яг тэр бизнес эрхлэх эмэгтэйчүүдийн төвд очсон байсан. Тэгээд тентхийн одоо бизнес эрхлэх эмэгтэйчүүдийн багш нар, сургууч багш нар эдгээр айгүй тийм гой хүлээж аваад тэгээд би анх одоо дөнгөж одоо гэрээсээ гарч олон нийтийн одоо ингээд харьцаанд орж байгаа үе маань л та. Тэгээд тэндээ инкубаторын одоо төсөл бичээд инкубаторын ангид нь шалгарч чадсан байгаа. Тэгээд тэнд над шиг юм маш олон эмэгтэйчүүд энэ төр төсөлд оролцоод одоо ингээд төсөлд шалгарсан эмэгтэйчүүд ингээд анги болоод одоо бүгд ингээд боожигдчихсэн. Тэгээд тэндээсээ одоо энэ ВЭТ хоршооныхоо одоо энэ хамт олонд бид нар одоо бие биенээ олж одоо нэг санаа бодлоор энэ ВЭТ хоршоогоо нийлж ярьж байгаад ингээд байгуулж исэн. Тэгээд одоо нэг хамт олонтой болж одоо цаашдаа бүр ингээл нөгөө үйл ажиллагаагаа илүү гоё одоо нөгөө хамтарч хийхэд бүр илүү гоё надад санагдсан. Тэгээд бас над шиг ингээд дөнгөж гэртээ юм хийж байгаа эмэгтэйчүүд, дөнгөж юм сурахыг хүсэж байгаа хүүхдүүд, одоо нөгөө охтууд, одоо гэртээ хүүхдээ харж байгаа ээжүүд тий одоо ингээд бүгд эмэгтэй ер нь Монгол эмэгтэйчүүд бүгд юм аяж сурахыг хүсдэг, нэг дээлээ хийгээд өмсч юмсан хүүхдээ нэг баривчин хийгээд өгч юмсан гэсэн ер нь айгүйх тийм бодолтой юм шиг надад санагдчихсан. Тэгээд ерөөсөө өөрийнхөө чадах жижигэн ч гэсэн юмыг ингэж хүмүүст зааж өгье гэсэн бодлоор надад айгүй тийм одоо хоршоо байгуулах гэхэд бол би бол айгүй таатай хүлээж авсан. Тэгээд одоо 19 онд бид нар чи хоршоогоо байгуулад 19 оноос хойш одоо өнөөдрийг хүртэл одоо маш олон сургалтуудыг энэ тент хийсэн байгаа. Надад миний хувьд бол маш гоё тийм өр өгөөчтэй хамт олонтой болоо дээрэс нь олон хүнд юм сургаж байгаа болохоор би бол их дуртай тийм одоо миний чадахгүй юм нөгөө бусад эмэгтэйчүүд минь хийдэг би тэдний чадахгүй ингээд бүгд нэг нэгнийгаа нөхөж ер нь ингэж гоё хоршоогоо одоо хамт явж байгаа. Одоо ингээд эргээд одоо өөрийнхөө энэ 14-5 жилийн ингээд юм ойсон. Гэхдээ би амжилтанд хүрээ мөрий гэж бол нэг тийм том юм бодож бол эхлээгүй зүгээр л нөгөө амар дуртай байсан. Хажуугаар нөгөө жоохон ч гэсэн орлого оллоод өөрөө тэрэндээ урамшижсэн. Гэр бүлдээ жоохон ч гэсэн нөгөө одоо нэг орлого олж байгаадаа айгүй урамсаж эхэлжсэн.
Тэгэж явж байгаа л ер нь бол ингээд нөгөө жижиг сэхэлсээр байгаа л алхаад мэстэ нэг алхасаар хагаад өнөөдөр жоохон арай жоохон дээр болчихвол гэж би бол одоо яг тийм нэг амар бол амжилтанд хүрсэн бол биш. Дөнгөж л одоо бас нэг ухраа л болж байна. Тэгтээ бол өөрийгөө бити ингэж нэг одоо миний хувьд бол би өөрийгөө айгүйх тийм одоо нэг сургуульд нь сураагүй, мөнгө төрөг нэг их байгаагүй. Тэгээд нөгөө 5 хүүхдээ өсгөн хажуугаар нь нөгөө ажиллаж исэн болохоор цаг их бага байдаг байсан. Юм аях дуртай учраас одоо тэг нөгөө тууштай байсан. 14 жилд одоо би яг тасралтгүй юм айсан. Тэгээд тууштай байснараа л өнөөдөр яг ингээд юм аяад л сууж байна. Цаашаа илүү гоё болгочих юмсан, дахиад нэг өөр шинэ юм хийчих юмсан, дахиад нэг хүн ажилд авчих юмсан гэл одоо ингээд нэгээр ингээд жижигээр л явж байгаа л да. Хэдийгээр би нөгөө мэрэгжлийн сургуулийн төгсөөгүй юм өөрийнхөө сонирхлоор ингэж ойд сурсан ч гэсэн бас ингээд нөгөө сая ковидос одоо 2 жил ингээд нөгөө Монгол хувцс маань одоо нөгөө гүйлгээ айгүй бага байсан учраас нера хүүхдийн үлгийг хийж эхэлсэн байгаа. Тэрийг бас ингээд нөгөө номонтой гэрээ хийж номингийн одоо дэлгүүрүүд тавихаар болсон байгаа. Тэгээд бас нөгөө ковидын үеэр арсан одоо бас тийм жижигхэн төрөв читэр хийж одоо нөгөө борлуулалтанд гарахаар одоо бас бэлтэж байгаа. Тэгэхээр заавал ингээд нэг ганцхан дээл гэхгүйгээр юу хийж чадах уу, юу сонирхож чинь тэгэл юм. Хүнд бол юм нөгөө хязгаар байхгүй, өөрөө юу хүсч мөрөөдж чинь, юу шинэ юм бүтээхийг хүсч чинь тэргээрээ л одоо нөгөө өөрийнхөө сонирхлоор ингээд зорилгоо улам цааш нь ингээд нөгөө өөрийнхөө хийж байгаа ажлаа томруулаад жоохон ч ихсэн тэлээд ингээд нөгөө багаар амжилтанд хүрэхийн тулд одоо ингээд том компани шиг биш ч гэсэн ингээд нөгөө үйл ажиллагаагаа ингээд үйл ажиллагааныхаа чиглэлүүдийг өөр тийш ингээд гурван өөр одоо Монгол хувцас дээрээс нь Монгол хүүхдийн хувцас тэгээд арсан цүнх ингээд одоо гурван өөр ажил хийж байгаа. Тэн дээрээ 2 3 ойдолчинтай ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Миний хувьд бол тэгээд өөртөө одоо нөгөө хийж байгаа одоо заавал юм ая гэхгүй ингээд гар урлал байж болно, цаас урлал байж болно. Юу дуртай одоо нөгөө хийх дуртай юм аа олчвол та өөрөө тэрнийг ингээд нөгөө сонирхоод явахаар ингээд гарцууд аягүйх байдаг. Тэгээд өөрөө ингээд цааш нь хий гэж бодоод нөгөө шин санаанууд ч гэсэн аягүйх олддог юм шиг одоо би одоо өөрөө анхаар тэгж л бодож байна. Тэгээ одоо ингээд заримдаа ч гэсэндээ ингээд нөгөө их сургуулийн төгссөн ч гэсэндээ ингээд нөгөө дипломаа авчаад олон жил хийгээгүй. Тэгээд би зүгээр тэр одоо техникийн сургуулийн дизайны анги төгссөн гэсэн үглээсээ надаар орж ирээд хувцас хийлгэж байгаа. Хийлгэж яхад чинь би ингээд өөрөө юу сураагүй мөртлөөс тэр хүний хувцас хийж яхад нөгөө 100% нөгөө нэг юу лээ 5% авьяас 100% нөгөө хичээл хөдөлмөр зүтгэл гэдэг шиг л тууштай байвал ер нь тэгээд хүн өөрийнхөө хийж чадах юм олчвал тэрнийхээ төлөө тууштай байвал амжилтанд хүрнэ шүү. За тэгээд та бүхэндээ амжилт хүсье. Өөрийнхөө одоо нэг хийж чадах юмыг олоод тэгээд хүссэн юм одоо сонирхлоороо хийгээрэй. Баяртай.